Саарл жагсаалтанд орох бодит эрсдэл нөхцөл байдал үүссэн. Энэ талаар Бангкокт болсон хурлаар дөрвөн нэмэлт ажлын төлөвлөгөө авсан бодит ажил эрсдлийг бий болгож байгаа. Ийм учраас Сангиам, Монгол банк холбогдох байгууллагуудын саналаар Монгол улсын хурлаас албан бичиг санхүүгийн гэмт хэрэгтэй тэмцэх FATF байгууллагад Financial Action Task Force гэдэг байгууллагын удирдлагад албан бичиг явуулж байгааг мэдгэж байна. Энэ хуулийг одоо баталж байгаа тухай зав сая гишүүдийн хэлсэн ярьсан саналуудыг тусгасан тухайлбал авилгатай тэмцэх газар, прокурор, хил хамгаалах гайл, татварын байгууллагууд нийтдээ одоо оронтоо нэмэгдүүлж байгаа. Энэ дотор санхүүгийн зохицуулах хороонд 15 нэмэгдэж байгаа. Энийг төсвийн үеэр хилцээд хийж байгаа ажлын цар хүрээтэй уялдуулан төсөв батлах үедээ нэмэгдүүлэх асуудлыг ажлын хэсэг судалж үзхийг чиглэл болгож байна. За мөн энэ үүнтэй холбоотойгоор хууль ус ажилчдыг Монгол улсаас албадан гаргаж байгаа, за мөн Монгол банк санхүүгийн зохицуулах хороо энэ талаар хангалтгүй ажиллаж байгаа хүмүүстэй хариуцлага тооцох, холбогдох бүх арга хэмжээг авч ажиллаж байгааг мэдгдсэн. Албан захидлыг явуулж байгааг бас гишүүддээ мэдгэж байна. За сая гишүүдийн гаргасан саналыг 2 дугаар хэлцүүлэгтээ харгалзаж үзхийг чиглэл болгож байна. Найруулгын хувьд сайн анхаарах зүйл байна шүү. Хүн алсан гэдэг өчсөн байхын тэний хүний амь насанд халдсан гэдэг хуулийн тогтсон хэллэгээр хэрэглэхээс ахуулаад эсвэл гэдэг олон давталтууд найруулгуудыг эцсийн найруулга дээр эцсийн хэлцүүлэг дээр анхаарахыг чиглэл болгож байна. За ингээд үе олноор хөнөөх цэцэг дэлгэрүүлэх терроризмтэй тэмцэх тухай хуулийн төслийг 2 дугаар хэлцүүлэгт аюулгүй байдал гадаад бодлогын байнгороо хууль зүйн байнгороо шилжүүлж зарчмын зөрүүтэй санлын томилоор санал хураад дуслаа.